та мэдээлэлээр үргэлжилж байна. Тэгэхээр манай бас уг нь 2014 онд Улаан Бурхан хөвчний дэгдэлтийг зогсоож чадсан орон гэрчлэх эрүүл мэндийн байгууллагаас зарласан. За гисэн эдгэж өнгөрсөн оноос эхэлсэн өвчний дэгдэлт өнөөдрийг хүртэл дуусахгүй байгаа. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор бид энэ хүү өвчний дэгдэлт одоо яагаад зогсохгүй байна? За бид цаашаад ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх үү? За эцэг эхчүүд хүрээ хүүхэд нь Улаан Бурхан хөвчнөр өвдсөн бол ямар арга хэмжээ авч авах ёстой вэ гэдэг талаар ярилцахаар халдвар төвчин судлалын үндэсний төвийн дархлаажуулалттай альтны дараа байгалийн эстүүдэд уурсан байгаа. Өглөөний мэнд төргий танд. Тэгэхээр бидний сая үсэн сурвалжлаганд за дархлаажуулалтын төвшин муу байгаа учраас баг насны хүүхдүүд одоо Улаан Бурхан хөвчнөр өвчлөх нь их байна гэсэн мэдээлэл өгч байна л да. Тэгэхээр дархлаажуулалтын төвшин яаж нэмэгдүүлэх ёстой юм бэ? Энэ талаар яриа. Монгол улс 1973 оноос хойш Улаан Бурхан хөвчнөр сорчин сэрэх зорилгоор одоо вакцин хийж эхэлсэн байгаа. Улаан Бурхан эсрэг вакцин. Тэгэхээр 73-аас 88 оны үед бол нэг тунгаар хийж чаад 89 оноос одоо өнөө хүртэл хоёр тунгаар хийж байна. За энэ хооронд 2009 онд Улаан Бурхан улаанууд хавдар гэсэн хавсарсан вакциныг хийж эхэлсэн ба. Тэгэхээр хоёр тунгаа хэрвээ хүүхэд тоглолт хугацаанда бүрэн авсан бол буюу одоогоор бол бид нэр 9 сартай 2 настай хүүхдүүдэд хоёр тун хийж байгаа. Хэрвээ ингээд энэ тунгаа бүрэн авсан бол тухайн хүүхэд мань Улаан Бурхан өвчний эсрэг дархлаа бол бүрэн тогтох боломжтой юм аа. Гэхдээ бидний одоо жил бүлийн бүрийн хамралтын мэдэн дээр бид нэр 100% хүүхдүүдэд хамруулж чаддгүй. Яагаад вэ гэхээр тухайн хүүхдийн биеийн онцлог ямар нэгэн өвчтөй ч юм уу альсэл ямар нэгэн байдлаар очиж хандаж хандаагүй юм иймэрхүү байдлаас болоод бид одоо хамралт маань 100% хүрэхгүй 95%-аас одоо дээшгээ хамралтай байна л да. Тэгэхээр нэг жилийн хугацаанд 95% хамрагдаа цаана 5% хамрагдахгүй байна гэд ингээд олон жилийн хамрагдахгүй одоо хүмүүсийн тоо нэмэгдэхлээр Улаан Бурхан өвчний эсрэг дархлаа тогтоогүй хүмүүсийн бөөгнөрл үсэж байгаа. Яг энэ үед Улаан Бурхан одоо өвчин гарах юм бол Улаан Бурхан өвчин маань өөрөө амьсгалын замаар халддаг, халдварлалт өндөртэй өвчин учраас тэр одоо вакцинаар дархлаа тогтоогүй хүмүүс халдвар авах хамгийн өндөр эрсдэлтэй. Энэ ч үднээс одоо 2015 бол 16 онд гарч байгаа нийт дэгдэлтийн одоо дийлэнх хувь ердөө вакцинда бүрэн хамрагдаагүй хүмүүсийг яг олж одоо өвчлөлөд байгаа. Тэгэхээр яг энэ Улаан Бурхан өвчнөөр насараад одоо насарж байгаа хүүхдүүдийн тоо сүүлүүд манад нэмэгдлээ гэсэн мэдээлэл цацагдаж эхэлсэн. Ер нь олон улсын төвшөнд бол Улаан Бурхан өвчнөөр хөслөд насрах тохиолдол маш бага байдаг гэсэн. Манай улсад ягаад ингэж насралт нэмэгдээд байгаа юм бол эцэг эхчүүд үнэхээр мэдгүй улмаас хүндрүүлж ирээд байна уу? Эсвэл эмнэлгийн хүртээ эмч тэгж муу байгаад байна уу? За энэ бас эмнэлгийн шалтгаан байна л да. Ер нь бол дэгдэлтийн Улаан Бурхан өвчин дэгдэлтийн үед бол нийт тохиолдлын 5-10% энэ дэгдэл бүртгэдэг юм судалгаа байдаг л да. Тэгэхээр Улаан Бурхан өвчин маань баг насны хүүхдүүд рүү дийлэнх нүүддэг. Тэгээ баг насны хүүхдүүд илүү хүндэрч орж ирдэг. Тэгэхээр одоогийн хувьд бол улирчлал маань бас их нөлөөлж байна л да. Одоо яг амьсгалын замын халдварын үе эхэлж гисэн том уу, тэлхэнд цэг, гар хөл амны өвчин, тэгээ Улаан Бурхан улаанууд гэдэг ингээд бүгд гарч ин. Гэтэл Улаан Бурхан өвчин маань эхлэхдээ бас нэг урд л үе гэж байдаг. Урд л үед юу илэрдэг вэ гэхээр бид нар Улаан Бурхан өвчин халдвардаг туурдаг гэдгээр мэддэг тийм ээ. Гэтэл энэ халдвар туурхаас өмнө нусгарах, ханиалгах, нүд өрөвсөхтэй эдгээр шинж тэмдрүүд халуураад ингээд эхэлдэг. Тэгэхээр хүмүүс одоо туурд гараг واخд андуурдаг тийм томооч юм одоо гэрээр ингээд имжлээд гэдгийг чинь гэдэг үүднээс. Энэ байдлаараас хүндрүүлээд орж ирж байна. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь суур өвчтэй хүмүүсийг амархан хүндрүүлж байна. Тэгэхээр эцэг эхчүүд маань хэрвээ таны хүүхдүүд одоо ямар нэг өвчин шинж тэмдэг илэрсэн бол яаралтай анхан шатны цэцлэмжлэг үзүүлэх өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаад одоо эмч шинж тэмдгийн эсрэг имжлэгийг эртхэн авах хэрэгтэй. Ягагтвэл хүндрүүлэхгүй ялангуяа суур өвчтэй хүүхдүүд бол хүүхдтэй хүмүүс бол энэ дээр бол анхаарах хэрэгтэй. Яг энэ жил болон 2015 оны дэгдэлтийн хувьд бол дийлийнх нь 0-8 сартай хүүхдүүд байгаа. Энэ ягаад 0-8 сартай хүүхдүүд өвдөж байгаа вэ гэхээр нөгөө тавлын дархлаажуулалт нас болоогүй. Бид нэг 9 сартай гэж хэлж байгаа. Тийм хүүхдүүд манаас нэлээх өвдөж орж ирж байгаа. За хоёрдугаарт нь бол 18-аас 30 насны залуучуудын донд өвчлөл маш их дэгдэж байна. Энэний үүдтэй холбоотой вэ гэхээр одоо тухайн үеийн залуучууд бас нэг тунгаар авч ирсэн, хоёр тунгаар бүрэн дархлаа тогтоогүй. Тэгмээ тэгэхээр буурдаг. Тэгэхээр зарим нь одоо тэр үед сая лекцэр гарлаа л да 70% 80% гэдэг. Тэгэхээр энэ 70-80% цаана ч 20-30% вакцин амраадаггүй хүмүүс байна. Тэгэхээр энэ нь бас яг зах зээлийн нийгэм шийдсэнтэй холбоотой яг тэр үеийн бас одоо жоохон цоорхой тэрний тэр үе бас нэлээм нөлөөлж байгаа л да. Тэгэхээр тухайн үед дархлаажуулалтаа сайн тогтоож чадаагүй залуучууд маань одоо чинь тухайлбал ээжүүд одоо хүүхэд төрүүлэхээр турж байгаа хүүхэд нь 9 сард хүрээгүй байхдаа одоо дархлаажуулалт муугаа улмаас ч гэдэг юм Улаан Бурхан тусч ирнэ гэж ойлгож байна тийм. Эхээс хүүхэд дархлаа ол очдог л доо. Гэхдээ бид нэр яг энэ судалгааг одоо хийж байгаа. Турж байгаа ээжүүдээс одоо ээжүүд маань дархлаатай байна уугүй юу? Тэр ээжээс гарсан хүүхэд нь дархлаатай байна уугүй гэдэг энэ судалгааг хийж байгаа. Энэ судалгаан дээр бас нэлээд юм тодорхой харагдах. Ер нь бол нийт хүн амынхаа дунд бол вакцины дараах одоо бид нар ч одоо 11 төрлийн халдвар төвчнөөс 7 төрлийн эсрэг одоо вакцинаар урьдчилан сэргийлж тархлаажуулж байгаа шүү. Тэгэхээр эдгээр вакцинд өвчнүүдийн эсрэг тархлаа нь ямар байна гэдгийг судалгааг бол одоо
усын хэмжээнд хийх шаардлагатай. Энэ яаж гэсэн бид нэр энэ онд төрөлмний болготой хамтраад бол хийж байна. Аха, тэгэхээр улаан морхон өвчний нууц үеийн 10-14 хоног гэдэг гээд яг эхлэлж одоо тусаж байгаа үе яг ханаа төрсөн өвчтэй ялгахдаггүй байдаг. Тэгэхээр эцэг эхчүүд яаж ялгах хэв том бэ? Яг улаан морхон өвчний ихэнх үед одоо нэг ханаа томоо тус өвчнөөс арай өөрөөр илрэх шинж тэмдэг үү? Эцэг эхчүүд мэдхгүй бол бас их хүндрүүлж байгаа бах тий. За яг урд үед бол за энэ улаан морхон өвчин энэ том нь гэж бол үнэхээр ялгахад эцэг эхчүүд дилемж нар гэсэн ялгахад хэцүү. Тийм учраас таны хүүхдэд ямар нэгэн өвчин шинж тэмдэг илрэхэд цаг алдалгүй эмнэлэг танд эмчтэй үзүүлээ. Чинь одоо эмчилгээг авах шаардлагатай гэдэг. Аха, тэгэхээр одоо нийслэлийн дүүргүүдийн өрхийн эмнэлгүүдийн ачаал бол нэмэгдэж байгаа. Хөдөө орон нутагч гэсэн бас ачаал нэмэгдэж байгаа. Заавал одоо эмнэлэг тэмдэггүйгээр гэртээ одоо улаан морхон өвчнийг эмчлэх боломж гэж байдгүй. Тэр улаан морхон өвчин бол одоо хамгийн хурдан халдварлаг өвчин гэдэг чинь. Гэртээ эмчлэх боломж өрнө байдаг юм байна. Байлгүй яах вэ? Хэрвээ хөнгөн хэлбэрээр өвдөж байгаа бол та өрхийн хориулмын төвийн эмчийн хяналтандор гэртээ эмчлүүлэх боломжтой. Хамгийн гол нь тэр хүн энэ өвчин маань өөрөө халдварлалт өндөртэй гэж байгаа. Тэгэхээр энэ хүн яг халдварлалт нь хэзээ өндөр байдгаа гэхээр тууралт гарахын өмнө 4 хоног, тууралт гарсан цааш 4 хоногт халдварлалт хамгийн өндөр. Тэгэхээр яг энэ хугацаанд та өөрийгөө бусдаас тусгаарлах хэрэгтэй. Тэгээд эмчийн зөвлөгөөнд дагуу эмчилгээгээр хийлгэж бол эмчлэх боломжтой. Аха, тэгэхээр яг энэ улаан морхон өвчин орон дээр дэгдэж байгаатай холбоотойгоор өчигдөр засгийн газар ажил бас хуралдаан бас энэ хуралдаанаар одоо улаан морхон өвчний дэгдэлтийг бууруулах хариу арга хэмжээ авахд нийт 900 гаруй сая төгрөгийн засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргахаар болсон байлээ. Тэр үүний дагуу холбогдох арга хэмжээнүүдийг хурдан шуурхан авч хэрэгжүүлээ гэсэн үүргээс засгийн газраас өгсөн. Тэгэхээр эрүүл мэндийн яам, халдвар төвчин үндэсний судлалын төвөөс улаан морхон өвчний дэгдэлтийг намдаах чиглэлээр ямар үйл ажиллагаануудыг авч хэрэгжүүлж байгаа вэ? Бид нар 2015 онд анх дэгдэлт гаргахад зохион тохиолдож байсан 6 сартаас 6 настай хүүхдүүд рүү чиглэсэн тарлаажуултыг хийсэн байгаа. Энэ ч утгаараа бас өнөөдөр төвдөж байгаа хүүхдүүдийн донд энэ насны хүүхдүүд бол маш бага хувьтай. Дараагийн ээлжинд бид нар авах хэмжээ бол одоо 18-аас 20 30 насны залуучуудын донд вакцины хийх шаардлагатай байна. Тэгэхээр энэ одоо арга хэмжээг бол засгийн газар шийдэж өгчихсэн байна. Тэгэхээр одоо засгийн газар зөвсөн басны шийдвэр нь юу гэхээр энэ үйл ажиллагаа зөвхөн эрүүл мэндийн салбарын ажил юм биш. Тэгэхээр бүх нийт иргэд өөрсдөө тийм ээ бүх салбарынхан энд хамтарч оролцох хэрэгтэй. Яг тэгвэл 18-аас 30 насны залуучууд бид нар бол урд нь хүүхдүүдийг бол гэрээр нь очиод тийм ээ өрхөөрөнд удаад хийчдэг гэсэн. Одоо бол залуучууд байгаа учраас эдгээр хүмүүс өөрөө өөрсдөө хариуцлага үүрч одоо хэрвээ вакцинда хамрагдаагүй өвдөөгүй бол эрүүл мэндийн дүүрээр дамжуулаад очиод аль ёсоор тухайн одоо гэртээ байдаг хүмүүс бол тийм өрх эрүүл мэндийн дүүрээр очиод вакцинда хамрагдах хэрэгтэй. За албан байгууллагын хувьд бол яаралтай одоо 18-аас 30 насны залуучуудаа ажилчдынхаа тоог биднэрт гаргаж өгөх ийм шаардлагатай. Хэрвээ тэгэх юм бол тухайн одоо хариуцсан дүүргээр нь дамжуулаад бид нэр одоо вакцинуудыг хийнэ. Аха, тэгэхээр яг ингээд улаан морхон өвчний дэгдэлт ихсчгэр эцэгчүүд маань хүүхдээ цэцэрлэгт одоо өөхгүй байц гэдэг юм иймэрхүү яриа яригдаж эхлэн сургуульд хүүхдээ өөхөө байлдаг юм билүү? Хаанаас ингээд халдварлаад байна? Өршлөн сэргийлэхийн тулд ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм болоо? Одоо тархлаа нэмэгдүүлэх витамин уух уч гэдэг юм иймэрхүү асуултууд ихээр тавьж эхэлдэг л дээ. За яг эрх болсон сургуулийн хүүхдүүдийн хувьд бол хайрцангуй өвчлөл бол маш бага байгаа. Яг тэгэхээр 15 онд бид нэр 6 хуртласаа хийчихсэн тийм ээ. 6 сартаас 6 хуртласаа вакцинжуулсан. За 2012 онд бид нэр 3-аас 14 насны хүүхдүүдээс вакцинжуулсан болохоор яг энэ наснд бол өвчлөл хайрцангуй бага бүртгэгдэж байгаа. Урчин сэргийлэх нэг юм нь юу гэхээр товлын тарлаажуултанд цаг хугацаанд нь орвол. Хоёрдугаарт нь товлын тарлаажуулт ямар нэгэн шалтгаанаар орч чадаагүй бол өрхтөөр очиод нөхөн тарлаажуултанд ор. За гуравдугаарт нь одоо вакцинда хамрагдсан нүгүүг мэдэхгүй байгаа осо цайн дөрөнд тарлаажуултаар очиод төлбөрөдлөө вакцинда хамрагдах бүрэн боломжтой. Тэгээд одоо олон нийт хамарсан гадуур дотор явахгүй байх гадуур дотор гарсан ч гэсэн одоо маска зүүх тийм ээ. За тэгээд тэжээлэх хоол унд одоо хэрэглэх сайн унтарч амрах дулаан байх за гэртээ сайхан шигтэй цэвэрлэгээ хийх агаарцлгэлт хийх тийм ээ энэ арга хэмжээнүүдийг авахудаас заавал энэ халдвараар өвднө гэсэн юм бас байхгүй. Аа. За баярлалаа. Тэгэхээр бид өнөө өглөө улаан морхон өвчний эсрэг бид ямар хариу арга хэмжээ авах ёстой вэ? Үзэгч та эргэн та өөрсдөө одоо улаан морхон өвчнөөс урьдсан сэргийлэхийн тулд ямар зүйлийг хэрэгжүүлэх ёстой вэ гэх зэрэг мэдээллүүдийг өглөө Монголын мэдээс өглөөний мэдээ үргэлжлүүлж байна.